За, Тархуул аймгийн 5 дугаар цэцэрлэгийн үйлчлэгчээр ажилладаг нэгэн багш, одоо багшил гэж хэлнэ л дээ. Ер нь бол бид нар бол цэцэрлэгийн хүүхдийн цэцэрлэгийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсээ бүгдийг л багш гэдэг, тоогооч багш, жижүүр багш, үйлчлэгч багш гэдэг. Бас л бид нартай мөр зэрэгцэж ажиллаж байгаа нэгэн багшид маань бас маш харамсалтай явдал тохиолджээ. За, энэ асуудлаар бид боловсролын яам руу өнөд одоо яг одоо шаардлага хөргүүлэх гэж байна. Дархуул аймгийн 5 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Дэлгэр сайхан гэдэг хүн одоо энэ 20 цэрийн үед багш нараа цуглуулж цэцэрлэгийнхээ ойг тэмдэглэнэ гэж багш нарыг ажлын байран дээр нь ингэж байлгаж дарамтлж ийм байдлаар ингээ ар гэр амьдрал ахуйгийн бодохгүй энэ 3-ын 3 нялх хүүхдийг гэртэн цойжлуулад ээжийн ажил дээр нь авчираад ингээд энэ байдлаас харамсалтайгаар энэ багшийн маань 3 хүүхэд нь паран дэлбэрч 3 хүүхэд газар дээр шалзраад ингээд өнгөрчжээ. Үнэхээр харамсалтай байна. Тэгэхэд багштай бас эмгэнэл илэрхийлээ. Монголын багш нарын үйлдвэрчний нийгмийн албаны зүгээс. Тэгэд үнэхээр хүнд байна. Яг үнэндээ бол боловсролын салбарт ажиллаж байгаа энэ багш нар цаг наргүй одоо ингээд үнэндээ ар гэрэлтэй анхаарах ямар ч цаг завгүй байдлаас болж одоо ийм хүнд ийм аимшигтай юм тохиолдсон байна. Тэгээд одоо ээжийнхэн биеийн байдал бас хэцүү байгаа. Сэтгэл санааны гүн хямралд орсон. 2-5 насны ийм 3 нэл хамтан ингээд гэртээ халуун усанд шалзраад ингээд өнгөрчжээ. Энэ байдал бол үнэхээр харамсаж байна. Тэгээд ер нь энэ өдөртж байгаа хүмүүс хүнээ бодооч ээ. Хүнээс илүү үнэт зүйл арай л нэрээ манай монголчууд хитрхи бас харигс олцсон юм уу? Яагаад тийм муухай болцсон юм гэхээр гайхаж байна, харамсаж байна. Ингээд нэг залуухан ээж 3-3 нялх хүүхдээ ингээд ажлын байрны дарамтнаас олж алдчихлаа штт. Энэ бол үнэхээр байж болохгүй зүйл. Үнэхээр харамсалтай байна. Манай албаа үнэхээр өнөөдөр хүртэл багш ажилчдынхаа төлөө салбарт ажиллаж байгаа багш ажилчдынхаа төлөө тэдний одоо ажиллах орчныг амглан тайван байлгах багш нарынхаа ус энэ дарамттай ажиллаж байгааг зөндөө л хэлж, зөндөө сануулж, зөндөө л бид нэр шаардлага хургуулж байгаа. Гэтэл ингээд 20 цайрын үеэр ийм эмгэнэлттэй, ийм харамсалтай юм тохиолдсон. Үнэхээр маш их харамсаж байна. Зүгээр ярий гэд зөндөө бэлдсэн ч одоо ингээд зүгээр ярь чадсангүй ингээд үнэхээр харамсалтай байна. Тэгээд сайн ярь чадахгүй наа. Тэгээд мөнхотор огш мэн бас энэ талаар за сайн бацгаа нөө. Үнэхээр бас өнөө өглөө ажил дээр ирээд маш цочирдмоор юм мэдээлэл авлаа. Тэгээд Дархуул аймгийн Дархан сумын 5 дугаар цэцэрлэгийн үйлчлэгч одоо зулаа гэдэг юм байна. Тийм. Ийм үйлчлэгч одоо өчигдөр албан ажил дээр байх огорно. Ар гэрт нь одоо маш харамсалтай үйлдэл. Маш харамсалтай үйлдэл тохиолджээ. Үнэхээр сонсгол сэтгэл зүйнзгэлмээр яагаад гэхээр одоо энэ шин төрлийн коронавирусын дэгдэлттэй холбоотойгоор улс орон даяар онцгой нөхцөл байдал тогтоосон байгаа. 20 цаг тогтоосон бүх сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа, сургалтын үйл ажиллагааг зогсоосон. Энэ үед бол одоо Бархан уул аймгийн 5 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Дэлгэр сайхан цэцэрлэгийнхээ 50 жилийн урлагийн тоглолт бэлтэх нэрийдлэр багш ажилчдаа одоо дарамтлан энэ урлагийн тоглолтод бэлдсэн байгаа. Ажлын цагаар. Харамсалтай нь одоо боловсролын шинжилгээний спортын сайдын тушаалыг газар дээр нь энэ цэцэрлэгийн эрхлэгч сургуулийн захирлууд хэрэгжүүлэхгүй байна.
өөртөө одоо телевизээр гарахаараа багш нарын минь амраа гэрт нь байдлага энэ төргээ худлаа попрод гэдэг нь баатар үлэг гэдэг новш. Энэ новш тэгээд харин албан тушаалд болохоро ажиллаа хий, ажлын цагаар ажиллаа хий. Тэгээд тэгжээ цалингийн чи өгнө гэсэн утгатай ийм л тушаал гаргачихад байгаа. Тэгээд телевиз хараад камерын өмнө очихоор худлаа попрод ажлын одоо амраа гэдэг үүнийг одоо сургууль цэцэрлэгийн эрхлэгчнэр одоо ёсчлон биелүүлж ажилуулж байгаа. Олон газар ажилуулж байгаа багш нар бас маш их гомдол ирж байна. Тэгээд ийм л одоо уйлдаа холбоогүй хүний төлөө биш сэтгэлгүй ийм удирдлагуудын харгаагаар эрдэнэт хүний амнаас эндэж байна. Тэгээд өнөөдөр одоо бид нар ингээд боловсролын яам руу шаардлага үргүүлээ орох гэж байна. Энэ Дархуул аймгийн 5 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Дэлгэр сайхан гэдэг хүн бол одоо хүний ёсноос ангид харигс юм дарангуй удирдахч юм байна. Ийм учраас нэн дээрөө зайлуулах хэрэгтэй. Хариуцлага тооцох хэрэгтэй. Тэр хүний амийг тэр хүнээс нэх хэрэгтэй. Дээр нь тэр боловсрол соёл урлагийн газрын дараа ган тулах гэсэн хүүхэн бий. Тэр ч гэсэн одоо энэ асуудалд удирдлага зохион байгуулалт хангаж чадаагүй. Тэгээ одоо асуудлыг нуун дарагдуулах шинжэндээ орчихсон. Үнэхээр тэр 5 хүртэлх насны 3 нялх хүүхэд нь энтчээд байгаа тэр ихэд ямар байх вэ? Энэ мэтийн асуудлыг өөөсөө тооцохгүй хүний өснөөс ангид ийм зүйл хийж байгаа юм аа. Тэгэхээр одоо бол Баатар үлгэд сайд дээр шатуу шаардлага тавина. Ийм уухай зүйл байж болохгүй. Ер нь цаашдаа энэ сургууль цэцэрлэгийн захирал эрхлэгч нар гэж энэ намаас томилгддаг ийм дарангуй, харгас, бурангуй ийм нөхдүүдийг бол бид шат шатандаа зайлуулахын төлөө тэмцэж байгаа. Багш нар энэ дээр бас нэгдээ тэмцэх хэрэгтэй. Ийм уухай хүн чанаргүй, ийм балиар навшийн характертай ийм нөхдүүдийг бол нэн дээрөө зайлуулж яах хэрэгтэй. Тэгэхгүй бол болохгүй байна. Өчтөр орой хүртэл Ус аймгаас гомдол ирж ийлээ. Багш нарын одоо энэ хориод цэрийн үед айлуудаар явуулж байна. Тэр ханиадын дэгдэлт ихтэй байгаа үед айлуудаар зөндөө явуулсан байна. Хүүхдүүдтэй нь уулзуулаад тухайн айл хүнд гэртээ хүн оруулах дурггүй байгаа шээ. Яагаад энэ багш нарыг заавал явуулаад байгаа? Тэр утсаар интернетийн ажлаа хэрэгчиж болдгүй юм уу? Багш бас гэртээ өвчин чирж ирэх эрсдэлтэй шээ. Тэр айлаас очиод ханиад авна. Эсвэл ханиадаа түгэн. Ямар ч эрсдэл үүсэх юм таашгүй шүү дээ. Улс орон даяараа ийм өндөр эрсдэлтэй хүний амьд хөрөхөйц ийм маш аюултай байгаа юм дэгдэлттэй. Тэгээ уур залгаа хятадд гарсан ийм хүнд өвчний үед үнэхээр энэ хүний төлөө л баяльтай. Төр засаг нь бүх арга хэмжээг нь аваад байдаг энэ дунд чатны хурган дарга нар нь ажиллаа хийдгүү ийм балиар юм байж болохгүй хүмүүсээ. Тэгэхээр энэний төлөө маш хүчтэй тэмцэх ёстой. Бүгд тэмцэх. Тэгэхгүй бол одоо цаашдаа ямар эрсдэл үүсгийг одоо тааварлашгүй. Ийм учраас бол бүр одоо багш нарыг бүр ажлыг хийхгүйгээр тушаалаа одоо шинчилж гаргаа Баатар үлэг сайда. Тэр телевизээр попрод байсан, тэр их хурлын чуулган дээр томроод байсан тэр үгээ одоо тушаал болгоо. Таны тушаалыг энэ хүмүүс чинь биелүүлэх үүрэгтэй. Түүнээс биш зүгээр телевизээр гарч ирээл багш нарыг амраа гэхээр энэ захирал эрхлэгч нар чинь амраахгүй байна. Гэрт нь байлгахгүй байна. Багш нар ч гэсэн хүн ар гертэй, амьдралтай, үр хүүхдтэй, ач зээтэй ийм нэлэх хүүхдүүдийг одоо гертэй аргагүй ихэнд дарамтанд ороод ажилласаа халагдахгүй тулд очиж байгаа шүү дээ тэр үйлчлэгч. Тэрнээс биш дуртай сандаа 3-ын 3 нэлэх хүүхдтэй гертэй өрхөөд явдаг тэнийг эцэг их байхгүй. Тэр амьдрахын төлөө, ажиллаа хийхин төлөө, ажилтайгаа үлдэхин төлөө дарамтанд байдаг болохоор очиж байгаа шүү. Дарамтлуулаад очиж байгаа шүү. Тэр Дэлгэр сайхан гэдэг эрхлэгч энийг үзчихвэл одоо нэн даруй нь боловсролоос зайлаарай. Ийм хүн чанараагүй уваагүй байж болохгүй. Энд архны боловсрол соёл урлагийн газрын дарга ган тулах гэдэг хүн нэг тэр дархны засаг дарга нь хурдан зайлуулаарай. Тэр хариуцлагыг үүрүүлээрэй. Ийм заваа, ийм балиар юм байж болохгүй. Тэгэхээр одоо бид нар яг ингээд гараад энэ машинтай зогсоолын цэгмэд үзэж яах шиг байна. Өрөө дээрээ яаманд, яаман дээр. Хамтдаа энэ муухай балиар хүн чанараагүй, өссөөгүй, уваагүй хүмүүсийг зайлуулъя. Баатар үлэгч энэ дэр хариуцлага үүрэх ёстой шүү дээ. Бүр огцрох хэмжээнд очих ёстой шүү дээ. Яагаад тушаалаа гаргачаад телевизээр худлаа буруу юм яриад байдгийг. Орон даяар бүр дэлхийд даяар энэ өвчнөд чинь энэ вирустэй тэмцэж шүү дээ.
Тэгэхэд ч ажлын хилгээд бүр урлагийн тоглолт бэлдүүлээд энэ бүх журмаар хорьдсон байгаа шүү дээ. Урлагийн ямар нэгэн үйл ажиллагаа байхгүйгээд. Гэтэл одоо нэг тэр сургуулийн 50 цэцэрлэгийн 50 жилийн ойхгүй тэр нөхдүүд өхлөө юу? Мөнгөнд л болж байгаа шүү дээ. Тэр ямар хэрэгтэй? Цэцэрлэгийн 50 жилийн ой. Тэр хэнт хэрэгтэй? Хүн шүү дээ. Чи ардаа амьдралтай хүн шүү дээ. За ийм байна аа тэгэхээр өснөраа эцэгчүүдээ иргэдээ ийм муухай амьтай газар бүр тэмцээ. Тэгэл эцгийнхэн шаардах хэлгий боловсруулын сайд баатар хэлэг хариуцлага үүрээ. Тэр Дархан уул аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга зайлуулаа. Тэр цэцэрлэгийн эрхлэгчийг зайлуулаа. Шин тушаал гаргаж энэ багш нараа амраа бүх төвшний багш ажилчдыг тэр гэр орноосоо ажиллаа хийх бүх боломжийг нээж өгөө. Ажлын байран дээр хөл сургалтын үйл ажиллагааг зогсоосон хөл хориоцоор тогтоосон ийм газруудад битгий тэр багш нарын маань байлгаад байгаа чээ. Хүний төлөө амьдрья л гэж хэлмээр байна. За. За. За ингээд ер нь бол яг энэ бол нэрэ үнэхээр амар дохоо өглөө. Энд бол ерөөсөн хүн гэдэг ямар их үн цэнтэй вэ тийм ээ. Хүнээс илүү юм гэж энэ хорвоо байхгүй шүү. 50 жилийн өн концерт хийхин төлөлд хүний нялх 3 хүүхдийг цойжлуулаад гэртэн цойжлуулаад ээжийн дарамтлаа тэр ажлын байран дээр өглөөнөөс орон хүртэл байлгаж байгаа тэр дэлгэр сайхан гэдэг эрхлэгч та хүн мөн үү? Их хүн мөн үү та гэж би бас нэгдүгürt асуумаар байна. Ингээд Монголын бүх багш нар бүх ажилчид та бүхнийхээ төлөө бид бол тууштай тэмцэнэ. Та бүхэн мань харин бид бүхэнтэй нэгдээч, нийлээч, шудраг бусын төлөө хамтдаа нэгдийа. Өнөөдөр тэр үрээ алдсан, нялх 3-ын 3 үрээ алдсан ээж яаж шаналад явж байхад өөрсдийнхөө арьсыг хамгаалаад сууж байгаа тэр эрхлэгч, тэр дарга нар ичээрээ бараг нуун дарагдуулж энэ мэдээллийг бараг ста битгий тараа гэж багш нарт үүрг өгсөн байна. Энэ юу гэсэн үг юм бэ? Хүний ёсноос бүр гажууд ийм харгас байж болох уу? 3-3 хүүхдээ алдчихад байгаа тэр их хүн өнөөдөр яаж дисч яаж байж байгааг хүн өөрийнхөө бие дээр үзэх ёстой. Би миний хүүхэд ингэсэн бол яах вэ гэж бодож болтгүй юм уу? Яагаад ийм ухаа харгас хэрцгий байдг юм бэ? Яагаад би энэ хайрлахгүй юм бэ? Энэ боловсролын салбарт ажиллаж байгаа захирал эрхлэгч нар бол хэрэгс хитэрч байгаа шүү яг үнэндээ. Бид нар зөндөө олон мэдээлүүд ирж байгаа. Эний эсрэг бид бол тууштай явнаа, тэмцэн. Одоо бид нар боловсролын яам руу очиж энэ муухай өвөөгүй байдлыг илчилж тэр зохих ёсны хариуцлага алдсан хүмүүст нь бид нар одоо арга хэмжээг нь ав гэж одоо шаардлага өгөх гээд гарах гэж байна. Тэгээд манай цэгмэд мэгмэд одоо иргэний нийгмийн байгууллагууд хүний төлөө явдаг хүн бүхэн бид нартай нэгдэрээ багш нар маань ч гэсэн энэ дээр бүр дуу хоолойгоо нэгтгээд энэ багшийнхаа төлөө энэ 3-3 үрээ алдсан багш эмгэгтэйн төлөө бид нар бас дуу хоолой болёо, дуу хоолойгоо нэгтгэе. Дархан уулын аймгийн тэр хариуцлага алдсан 5 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Дэлгэр сайхан өнөөдөр яаралтай ажиллаа өг. Та өнөөдөр энд дарга хийгээ суух эрх байхгүй танд. Та өнөөдөр хүний 3-3 үхтийг өнөөдөр үгүй хийчээд яаж өнөөдөр амьсгалж байна? Би өнөөдөр энд амьсгалж чадахгүй сууж байна, давчтаад. Тэгэхээр та яаж амьсгалаад, яаж арьсаа хамгаалаад явж чадж байна? Энд хүн чанар, хүн ёс яригдэн шүү. Тэрнээс өнөөдөр энэ таны суудлыг, таны ширээ мөнгө биш. Хүний амьдрал гэдэг чинь ямар үн цэнтэй вэ лээ. Тэгэхэд яагаад хүний 3-3 нэлх хүүхдийг өнгөрчөөд ахт өөрийнхөө арьсыг хамгаалах гад энэ муухай хийсэн энэ балиар үйлдэлээ нуун дарагдуулаад ингээд сандраа сууж байгаа юм бэ та? Үр арай дэндүү байна нэрэ. Хэлэхэд бол нэрэ хэлэх үг олдохгүй байна. Тэгээд одоо багш нар минь энэ дээр нэгдэрээ бид нар энэ одоо арга үйл ажиллагааг дуусна дуусал бид лайваар постор бүх хүмүүст мэдээлэл цацнаа. Энэ бол үнэхээр харамсалтай. Үнэхээр аимшигтай юм. Тэгээд дахиад ийм юм бити болоосоо гэж сэрэмжлүүлсэндээ бид нар бас энэ лайвыг хийж байгаамаа. Хүнээ хайрлаа, багш нараа хайрлаа, ажилчтай хайрлаа. Та нарыг дарга зүгээр хаан болгож ширээн залаагүй. Юурын хаан ч ихсэн ард иргэдэд хайрлж иж хаан хүн одоо зөв сэтгэлтэй зөв хаан ард иргэдэд яаж хайрлж ийсний жишээ бас Чингис хаанаас хааны маань бас юу байгаа штэ ард иргэдэд ядуу доотстой инэрлэлтэй ачлалтай тийм үү гэтэл манай дарга нар ямар байна доошоогоо дандаа тийм дээрлэх үү хүнийг бүр дарамтлсан ямар муухай нийгэм болцсон юм бэ үнэхээр харамсаж байна тэгээд одоо лайв ингээд өндөрлүүлнэ. Тэгээд яамн дээр очиод бид нэр шаардлагатай гэвэл лайв хийн та бүхэн маань бас энэ лайвыг маань сайн шеэрлэрээ хүн бүр үзэж байгаа хүн бүр шеэрлэрээ энэ муу муухай бүхний эсрэг хамтдаа дуу хоолойгоо нэгтгэж бид амжилтанд хүрнэ.
Тэрнээс эднэрийн энэ муу мухагийн дарагдуулж, бөхшүүлж явсаар байтал бид нар нэрэ яг үндэ бидний нас хүрэхгүй шүү. Хүний амьдрал богино шүү. Би бийнээ амьддаа л хайрлахгүй бол бид нар өксөн өн мянга яриад яах юм? Тийм биз дээ. Тэгэхээр бүх хүн энийг шэйрэл дээр 3-3 нэлх хөөхтэй алдсан ээжийн төлөө бүх хүн энэ дээр анхаарал хандуулаарэ. Бид энэний төлөө явна шүү. Бид Монголын багш нарын төлөө боловсролын салбарт ажиллаж байгаа багш ажилтнуудын эрх ашигын төлөө бид тууштай тэмцэнэ. Багш нараа шэйрлээрэ. Ингээд лайв өндрлөө. Тэгээд яам дээрээс бас мэдээл үргэлжлэнэ.